Guys. Оо, яаж байгаа юм бэ, ханга? Би бичлэг хийгээгүй шин. Бичлэг ийм их мөн дахиагаа хамт бичлэг хийгээд энэ дээр одоо тоолно. Яа, а миний одоо бидний хаянд одоо. Одоо энэ ингээ үүрчдэг байхгүй, ханга. Наа алхаа хорооч. Аав гоё тоолоод тэгээ зэ. Тэгээд бөнгөө тоолно. Энэ тоолсон юм. Тийм. Энэ одоо 20 мянга дуулаа танд өгнө. Уг нь сүлдээ ах тоолно гэсэн шүү. Тийм үү? Яа, зөндөө. Сүлдээ ах бид хоёр тоолно гэсэн. Зөндөө мөнгө. За энэ Ха, миний охин 50 төгрөгөө эргүүлж. За, ингээд бичлэг. Ингээд харагдаж байгаа болов уу? Энэ төшөө. Хөдөөс нь аз аймар. А миний мөнгө хэд байна? Одоо тоолж байж. За, би ч гэсэн тоолъё. Энэ 50 төгрөг байна. Хоёр 50 төгрөг. Би 50 төгрөг дээр тоолъё. Аа. Бичлэг гэж. Я, би ч гэсэн тоолъё та. Маяга. Тэгж байгаа тэгшилтэн Сайн байцгаана уу? Би бол юм сүлдээ. Тэгээд. Сайн уу? Би бол хаан хангасан эзэн бол Хангай. Хангай. Өнөөдөр хангайгийн төрсөн өдөр. болохоор бид нар энэ бичлэг хийгээ мөнгө тоолоо. Зам байгаа. Энэ ингээд юм уу? 100 төгрөг. 100 төгрөг бол сайхан байна. Ингэж яадаг байхгүй юу? Миний тоолохдоо би тоолно гэж ярьсан байгаа тий. Хэ? Дааж хий агаа тоолж байгаа. Болдоо. Дараагаар нь би тоолно. Йоо, бүр аймар хагалсан. Би бүр голоор нь алхаад зогссон. Өө, би нүцгэн гараа зохиж хагалах байсан шүү дээ. Харин хагардаггүй, би нүцгэн гараа аймар чанга зогссон чи хагардаггүй. Хулгайлаагүй шүү дээ. Нэ. Тэгж байгаа штэ. 150. А энэ мөнгөнүүдийг зэгцэлж. Ингээл зэгцэлж хардаа. Энэгүй энэ зуут муутыг нь яахгүй юу? Улаан цүнхэндээ хийчих заа юу. Яах юм? Дараа нь гахаатай болохоор улаанд нь хийдэг байхгүй юу? Харин Энэ тэрийг ингээд энэ чигээр нь ингээд эргээд гоё гахаа авахаараа буцаа гахаандаа хийдэг байхгүй юу? А би бас энэ жижиг мөнгөнүүд хийгээд дараа дүүрчдэг үсттэй шууд. Тийм, энэ бараг л дүүрсэн байсан жижиг гахаа. Лагма. За та Баба. Sigma boy, Sigma boy. Ожон нүгэн Sigma boy. Шууд зүгээр шууд хийчих нь улаан цүнхэндээ. Бичлэг орж ирв. Sigma boy. Япон Mr. Boy. Sigma, Sigma boy, Sigma boy, Sigma boy. Ожон нүгэн boy. Sigma, Sigma boy, Sigma boy, Sigma boy. Sigma Sigma boy, Sigma boy. Sigma boy. Тэгшилтгүйгээр хийчих. Энэ бас гарч ирж байгаа мөнгөнүүд юм уу? Тийм. Одоо энд үлдэж байгаа нэг 1000 төгрөг л байна. Ингэж Наан ч байгаа л байлгүй. Хангай, хоёулангийнх нь мөнгө хэрэг болохоор хоёулаа тоолоод үзэх үү? Миний ч яагаад илүү их болно гэж мөрөөдөж болно. Тийм, тэр чинь соёмбо та хоёрын мөнгө цуг орж байгаа сте. Тий. Тэгээд энэ чинь хангайгийн ганцаарангийнх нь мөнгө шүү дээ. Тэмэлдэг гэхдээ Аа, болохгүй наа. Аа, болохгүй. 26. 28500. 28,500. 520. За тэр надад тоо Аа юу болчихсон? А та хоёр ид. Нэг юм задлсан. Юу идэх гэж байна? Тийм ээ 120. Тэгэхээр 120 дээр наа чи хэд? 148 500. 148 500. Гоё юм уу? Энэ ингээд сар хүрэхгүй хугацаанд цуглуулсан мөнгө шүү дээ. Бид хоёр ч гэсэн сар Юугаа олоогүй юм уу? Ба. Ага. Тэгээ би мөнгөтэй болчихоод та намайг дагуулж явах юм уу? Дагуулж явах юм уу? Аха. Тэгээ Соёмбоогоо яах юм бэ? Соёмбо аавтай гэлтэн. Тэгээ Өөрөө л мэд. Мөнгө өгөөл явж болох юм уу? Тэгээ өөрсдөө л мөнгө гаргаж явж байгаа шүү дээ энэ хоёр ч бас. Тэрний Дашкагийн мөнгийг Тэнгэрээ агаа нухаж байгаа байхгүй юу? Тийм үү? Мөнгө тий. Тэнгэрээ агаадаа баярлалаа гэж хэлсэн юм дээ. Тоглоомын төв тоглох мөнгийг та даах юм уу? Тоглоомын төв тоглох мөнгийг нь Хангаад аа. хангаад авахгүй би даа. За ингээд бичлэг дууслаа. Хангаад аа гэж. Юу даахгүй гэж? Надад 40,000 төгрөг. Тэд өөрсдөө.